За баярлалаа. Эрчим хүч 3 төслийг хэрэгжүүлэх олон улсын сэргээн босголт хөгжлийн банкнаас авах зээлийн гэрээг сойрхон батлах асуудлыг дэмжиж байгаа. Тандамаа биднээс энэ эрчим хүчнийхээ салбар үйлдвэрлэсэн эрчим хүчээ түгээх дамжуулах чиглэлийнхээ асуудал руу шуурхай хөрөнгө оруулалт хийж байж энэ үндэсний аюулгүй байдлаа хангах тэр бусад салбаруудынхаа хөгжлийг тэтгэгч тэр энэ асуудал руугаа бол нэлээд онцгой анхаарч ажиллах ёстой. Магадгүй энэ цаг үе энэ эрчим хүчний салбарт ахиу бүтээн байгуулалт хийх тийм цонх үе байж мэдхээр харагдаад байгаа. Миний бодлоор бол эрчим хүчний нүүрсний гадаад зах зээлийн үн тийм өндөргүй байна. Эрчим хүчний нүүрс бидэнд ариун нөөц байгаад байна. Энэнийг төссөн станцууд байгуулах, дотоодынхоо хэрэглээг бүрэн хангах, улмаар эрчим хүч экспортлогч орн болох энэ зорилт руугаа ер нь жоохон нөөцөн ахиу хуваарлаж зүтгэж ажиллах нь зүйтэй гэсэн ийм бодол санаатай байгаа. Тийм учраас энэ лүү авч ашиглах гэж байгаа зээлийг дэмжиж байна. 2-3 зүйл тодруулах зүйл байна. Нэгдүгээрт биднээс 5 жилийн хугацаанд энэ 47 сая долларыг авч ашиглахаар байгаа юм байна гэж харагдаад байгаа юм. Хуваарийнх нь асуудал ямар хөө байгаад байгаа юм. Биднээс чинь гаднаас авч байгаа зээлийн хөрөнгийн баталгаажсан ашиглаж чадаагүй байгаа үлдэгдэлтэй тодорхой хураамж төлөөд байгаа улсууд шүү дээ. Тэгэхээр энүүнийг аль болохоор богино хугацаанд бүрэн ашиглаж гимээр энэ дарамт эрх асуудал нь багасах ёстой. Тэгэхээр энэ талаас нэг тодорхой мэдээллийг авчихмаар байна. Хоёрдугаарт энэ төслийг гүйцэтгэгч нь ер нь ямар хөө байдлаар шалгарагдах юм бэ? Олон улсын сэргээн босголт хөгжлийн банк нь бас тодорхой бодлого байр суурь илэрхийлээд гүйцэтгэгчдээр оролцоо итэргэж бий юу? Би яагаад энийг асууж байна вэ гэхээр зэрэг 10 аймгийн дулааны асуудлыг шийднэгээ Солонгосын засгийн газрын хөнгөлөлттэй зээлийг Эксим банк нь шийдсэн. Гэтэл тэндээс гүйцэтгэгч шалгаруулах ажил зохион байгуулагдсан 10 аймгийн дулааны станц дөнгөж эхлээд зогсцсон. Зарим аймаг дээр нэг 40% гэж ярьдаг, зарим дээр 20 гаруй 30%. Тэгээ бид авч ашигласандаа хүү төлж байгаа, авч ашиглаж чадаагүй байгаадаа хураамж төлж байгаа. Тэгээ энэ биднээс болоогүй, Солонгосын талаас болоод байгаа. Тийм учраас энэ авч ашиглаагүй зээлмэл гэдэг юм уу, эсвэл дуусаагүй үйлдвэрлэлд аваад ашигласан зээлмэлд хүү хураамж төлдөг асуудлыг зогсоомоор байгаа мó. Яг нарийн дээ. Энэ асуудлыг ер нь хаана нэлээд нухацтай ярьж хариуцлагын асуудлыг зөв талд нь гаргаж шийдэхгүй бол энийг хий төлөлтүүд үүсээд яваад байх магадлал үүсээд байна. Тийм учраас энэ олон улсын банк санхүүгийн байгууллагуудаас авч ашиглаж байгаа зээлийн хөрөнгийг зээлжүүлэгч тал бас өөрөө хариуцлагаа үүрч өөрсдийнхөө буруутай үйл ажиллагаанаас болж байгаа бол тэр хүү хураамжийн асуудал нь зогсдог гэтэр ийм хилцээр юмнуудыг цаашид бодож хийхгүй бол болохгүй нэ. Энэ тал дээр ямар байр суурь байна уу? Солонгосын тэр асуудал ер нь одоо ямар хуу төвшөндөө яригдж ямар шийдэл дээр хүрч байна вэ? Энэ 10 аймаг чинь яг тэр дулааны станцын ашиглалтанд орох цаг хугацаатай тохируулаад орон сууцчлуулах үйл ажиллагаагаа, үйлдвэржүүлэх үйл ажиллагаагаа төлөвлөөд хувийн хвшлийнхээ хөрөнгө оруулалтуудыг татаад ажилд нь оруулсан байгаад байдаг. Зарим барилга байгууламжууд нь ашиглалтанд ороод дулаангүй зогсох байдалд хүрэх гээд байна. Тийм учраас одоо энүүнийг ашиглалтанд орох хүртэл хугацаанд тэр аймагуд дээр бий болсон бүтээн байгуулалтуудыг ашиглах бололцоог нь одоо бий болгож нэмэлт их үүсвэр гаргаж одоогийн байж байгаа станцуудыг нь түр хугацаанд нэмж тоноглож ажилуулах гэтэр бололцоог одоо юу гэж харж байгаа вэ эрчим хүч? За эрчим хүчний сайд. За чойжсрын сайд хариулт өгье. За Батчаргал гишүүнээс олтонд хариулъя. Энэ зээлийн тухайд бол манай сангийн ам илүү тодорхой хариулах баг. Эхний 4 жилдээ бол зээл ашиглалт одоо яриад байгаа. Зээлээ аваагүй байсан ч гэсэн нэг ашиглаагүй зээлэнд ашиглалт энийг төлөхгүй 4 жилийн хугацаанд хөнгөлттэй гэсэн ийм заалтууд суулгаж оруулсан байна. Нэг. Хоёрдугаар энэ 10 аймгийн төслийн тухайд энэ бол олон улсын сэргээн босголт хөгжлийн банк учраас олон талбай агуулгууд байдаг. Тендрийг нээлттэй зарлана. Заавал нэг орны улс орнууд зориулахгүйгээр хөссөн улсын компаниуд энэ тендер одоо их хурлд сойрхон баталсан тохиолдолд тендер зарлаж таарна, ажлын хэсэг байгуулад тэр үед бол бүх компанид оролцох нь нээлттэй ийм хоёр ялгаатай.
За Солонгосын 10 аймгийн далааны станцын тухайд бол Солонгосын Экзим банкны экспортын зээл учраас зөвхөн тэр зээлийн эргийн нөхцлөөрөө Солонгос компаниудын дунд тендер зарлах ийм нөхцөлтэйгээр олгогдсон зээл байна. Энэ дагуу 2021 онд тендер зарлагдаад Бөхсөн инженер гэж компани шалгараад түүнээс хойш ингээд ковид моёд гэдэг янз бүрийн байдлаар хүндэрч явсаар байгаад сая 2025 оны 4-р сард энэ компани Солонгостой дампуурлын тухай одоо хамгаалтанд амрагдах ийм хүсэлтийг гаргажээ. Солонгосын аж ахуйн нэгжүүдийн дампуурлын тухай хуулиар шүүхийн шийдвэр гарна. Эрх хүлээн авагч томилогдно. Дараа нь энэ томилогдсон эрх хүлээн авагч энэ компаниудын хэрэгжүүлж байсан төслүүдийг ирэмблээд аль нэг нь явуулах уу, аль нэг нь явуулахгүй байх уу гэдэг мөнгө урсгал дээр дампуурал дээр нь арай гайгүй хөлбөрийн сонгодог ийм зарчимтай байна. Энэ 6-р сард Солонгосын тэр захиргааны эргийн шүүхийн хурал шийдвэр нэгдэлтэй гараад энэний дараа шинээр томилогдсон эрх хүлээн авагчтай бид нар энэ төслийн хувь заяаг шийднэ. Энэ процессыг хүлээхгүйгээр бид нар Солонгосын Экзим банкны төлөөлөлтөд 2 удаа уулзалт хийсэн. Монгол улсад сууж байгаа Солонгос улсын элчин сайдчинд идэвхтэй оролцоод явж байгаа. Яг таны яриад байгаа энэ Солонгосын талын буруугаас шалтгаалаад зээлийн хөө гүйж байгаа энэ нөхцөлд бол энийг зогсоох ийм хэлцээр явуулъя гэж байгаа. Гэхдээ энэ захиргааны эргийн шүүхийн шийдвэр аль нэг гараад энэ компани гүйцээх үү эсвэл энэ компани хэрэгжүүлжсэн төслийг удаа байгаагаар нүнлээд үлдэх одоо ажлынх нь объем хэсгээр нь шинээр тендер зарлах уу гэдэг энэ хоёр сонголтын одоо өмнө байгаа. Энэ шүүхийн шийдвэрийг харж байгаад бид нар нэгдэлтэнд гарах юм л зүйл болж байна. Харамсалтай зүйл байна. Ийм чадвар муутай компани шалгараад ийм байдалд орсон. Монголын талаас авч хэрэгжүүлэх захиалагчийн бүх үүргийг эрчим хүчний яам, сангийн яам бол ямар нэгэн тийм тоглолтол гажуудал байхгүйгээр гэрээнд заасан үүргийн дагуу хэрэгжүүлээд явж байгаа. За сангийн сайд болдын жавхлан хариулт өгье. За бацлог шинэ асуултанд хариулъя. За сая манай Жожосод баг хариулчлаа дөө. Энэ зээлийн нөхцөл бол одоо бидэнд олдож байгаа хамгийн таатай ийм зээл юм байна. Олон улсын Сэрэмс төвжлийн банкнаас авж байгаа энэ зээл нь 30 жилийн хугацаатай. Эхний 5 жил үндсэн зээлийн одоо төлбөрөөс чөлөөлөгдөнө. Тэгэхээр 26, 27, 28, 29 энэ 5 жилийн дотор зээлээ бүрэн ашиглаад барилгын ажил дууссан байх ёстой. Хэрвээ 29 он дуусахгүй бол тэрнээс цааш яг таны хэлж байгаа торгуул ашиглаагүй үлдэгдэл дээр 0.25% ийм одоо торгуул их үд төлж эхлэх юм байна. Тийм учраас 29 он гэхэд одоо ажилтнч дууссан, зээлийн ашиглаад ч дууссан байх ёстой. Ингээд цаашаагаа бол үндсэн төлбөрийнхөө төлбөлт нь эхлээд явах учиртай юм байна. За Бачаргал гишүүн тодруулж сууя. Гадаад зээлийн ашиглалтан дээр нэг асуудал байгаад байгаа маа. Энэ эрчим хүчний салбар гэдэг юм уу ийм тодорхой өөрийнхөө үйл ажиллагаагаар авсан хөрөнгөө буцаагаад нөгчих энэ салбарууд дээр засгийн газар баталгаагаан гаргаж энэ хөгжлийн банкаараа дамжуулж шууд эрчим хүчний түгээх систем рүүгээ зээл төр өмчтэй компанилуугаан зээлдүүлдэг хэлбэрээр явж байж энэ төсвийн хязгаарлалтууд дорохгүй гарах болцоо байгаа. Энүүнийг одоо ер нь судалж үзсэн барьсан юм байна уу гэд нэг юм зүйл. Хоёр дахь зүйл Чойжсрын сайдаас тодруулах юм. Энэ Солонгосын талын хийж байгаа хөрөнгө оруулалт удах тусам энэ аймагуудын хөгжил чөдөр болоод байна. Тийм учраас энэ аймагуудын одоо байж байгаа станцыг нэгэнт эхлүүлсэн энэ бүтээн байгуулалтууд нь шаардлагатай эрчим хүчний их усүрийн дулааны их усүрийн өгч чадах өргөтгөлийг хийж өгөх одоо болцоо байна уу? 2100 айдын орон сууцны хороол явагдсан байна. Хэд хэдэн үйлдвэрийн ажлууд явагдсан. За Чойжсрын сайд хариулт өгье. За Бачаргал гишүүний асуултанд нэмээд хариулъя. Удах тусам улам хүндэрнэ. Одоо байгаа угсраад орхицсан каркас төмөр одоо эдлүүд бол муудах юм эрсдлүүд бий. Төслийн нэгж болны эрчим хүчний яамнаас бид нар энийг ямар ч байсан консервац татгалахад тодорхой хэмжээний хамгаалтын арга хэмжээнд аваад явж байгаа. Одоо энэ 6-р сар гэдэг чинь одоо удахгүй гарч байгаа. Учираас ойрын ирээдүйд бид нар нэгдэлтэнд гарах ийм шаардлага байна. За энэ төсөл хэрэгжихгүй болсон тохиолдлууд нар бид нар төсвийн мөнгөөр энийг гүйцэх болцоо байхгүй. Нэгэнт Экзим банктай зээлгэлзэр гэсэн учраас энэ төслийг бол тэр Экзим банктай дуусгахаас ундаа арахгүй. Таны хэлээд байгаа хувилбарын тухайд бол төсвийн орон зай ямар гарах нь вэ? Бид нар мэдээж энийг судлаад
сангийн яамд хөргүүлнэ. Сангийн яам маань сая өнөөдөр дөнгөж сая бидний энэний өмнө төсвийн хөрөөгөө батлуулчлаа шүү дээ. Эдийн засгийн хөгжлийн яам батлуулаад одоо энэ хязгаар дотор За сангийн сайд болдын чухал нэмж хариулъя. За ийм байгаа эрчим хүчний яамнаас өгж байгаа мэдээлэлээр бол одоо нэгэнт суурилагдсан эрчим хүч дулааны их усөрүүдийг одоо хэрэглэгчдтэй нь одоо холбох цахилгаан дамжуулах агаарын шугамын хэрэгцээ бол 1842 км. За энэ бол 188 км буюу нэг 10% юм байна. За энэ 1800 км бол яг нийтийн хэрэглээний нийтийн хэрэгцээний ийм шугамуудыг холбож байгаа ийм дэд үтс юм байна. Өөрөөр хэлбэл шууд бас арилжааны зориулттай биш. Эндээс бол одоо шууд орлого олоод өөрийгөө санхүүжүүлэх ийм боломжгүй, гадны одоо хөрөнгө оруулалт төрийн үйлчлийн түншлэлээр бас явах ийм боломжгүй. За тэгээд эзэмшигч нь заавал улс өөрөө байх ёстой гэсэн ийм одоо чиглэлийн яамны өөрсдийнх нь гол тодорхойлт юм байна. За тийм учраас бид нар энэ нөхцлүүдийг хангаж байгаа 3 жилийн стратегид үзэл баримталд багтаж байгаа ийм төслүүдийг гадаад хэлцээрүүдийг үргэлжлүүлж ингэж одоо зээл олж ирд юм байгаа юм. Хэрвээ үнэхээр яг арилжааны боломжтой За гүйцэж хариулъя жавхлан сайд. арилжааны боломжтой өөрийгөө санхүүжүүлэх төслүүдийг бол аль болох одоо төсвөөс санхүүжүүлэхгүй гадны хөрөнгө оруулагчдад санал болгох, хөгжлийн банк ч юм уу өөр их усрүүд рүү бол бид явуулж байгаа. За харин баталгааны хувьд бол бид нар бас л төсөв дотроо ордог. Тийм учраас баталгаа бол одоо юу гэдэг нь төсвөөс гадуур одоо хөгжлийн банк руу шууд шилжүүлэх юм боломжтой тийм их уср бас шууд бол биш юм байна юм. Тэгэхээр баталгаа гаргахгүйгээр төслөө өөрөөрөө санхүүжүүлээд арилжааны шугамаар явах л ийм төслүүдийг одоо төсвөөс толдуулах боломжтой.